За, өдрийн мэнд, өглөөний мэнд, оройн мэнд, шөнийн мэнд. Сар шинийн мэнд. Бид хоёр хамгийн анхны хулгана жилийн reaction хийх гэж байна. Та бүхэн сонирхно уу? Эхлэх үү? За, тэгье. 痛みを感じろ、痛みを感 АК 47 8. мэддэг. 痛みを受け取れ、痛みを知れ。 Мафиос эхэлж штэ. 痛みを知らぬ者に本当の平和はわからん。 Одоо сэтгэлтэй таны дүрмээр тоглон сонсож чадахгүй бол хоёр чихийг чинь огтон ямар ч юм өөрийг гэсэн үг тэгээд хэмжээ урлаг спорт айлч байсан бүгд миний хэмжээ цаг хугацаа миний гол бай яг одоо бүгд тийчээ өдөр болгон амьдралаа сурч авах нийчээ хийж бай хоош Улаанбаатар миний доош би бол хүч цагт боловсорсон уушны доош. Оо, энэ бүр ингээд нэг тийм хуучин цагийн хүн одоо та нарын дүрмээр тоглох гэж байна. Би бол хуучин цагт боловсорсон хуучны новш. Энэ зүгээр ингээд тэгээ би хөгшин хүн ороод ирлээ гэж байна. Тэгээ гоё юм, тэг өнгө мөнгө бол гоё шүү дээ. Тэгээ дээрэс нь айгүй гоё харагдаж байна өөрөө. Энэ яг нэг тийм нөгөө Зэвүү. Нөө нэг Кобитэй аймар төстэй байгаа зү. Коби нөгөө Ice нөгөө тийм бэ те. Ice чамайг хийсэн чамайг хийсэн чи яг тэгж нэг тань яалтчгүй нэг тийм хуучны хүн нэгдэж шээ. Ямар аймар шивээс мэстэй юм бэ? Юу чи үлдсэн бэ? Хоош тийм татад төвөх биш тиймээс татруус минь догш хаалга догш боломж байсан боловч YouTube-аас аяг тухайч тэд шиг байсан бол дуулан нууц сүүлийн тухайч за яг чек хип хоп энийг чи сонгоогүй байх хамгийн хэвчүү байхыг зааж зөвлөөгүй байх өнөөдөр чи хийж бэрхүүний самыг хүзүү урт ямар ч хүчийг хэрэггүй сүл болоход хэцүү урт хоёр гараас аваад усан зүйлээ аваад яваад хэсэг хүмүүс намайг дагаад тамийн хайрыг аваад өөрийн гэр бүлтэй хамт сайн сайхныг хүлээсэн гэвч хамгийн хүйтэн цэгээс ачимаар бүлээсэн тэвч хэлээд айлтдаг бол нэхэлээд өгсөн мянган лайдаж ойлгохгүй малуудыг хараад зөхөксөн чадахгүй би чадахгүй гэдгээ хэлсэн би чадахгүй үзэлтэй бүгдээ юу гарцаад би чадахгүй гагцхүү түмээ хамгийн хүйтэн хүн бай өргөн өмөд юдэн бай амьд бурхан шүт ирж шít. Яа, өргөн өмөд юудэм амьд бурхан шүтэн байна. Байна. Нэг тийм ялтчгүй хичнээн ингээд нөө нэг одоо халзан шалдан байлаа ч гэсэндээ нэг за одоо нэг нөгөө хэдийн маань хэдтэй харьцуулахад маань нэг тийм ялтчгүй нэг тийм ах нар. Тийм, тэгээ дээрэс нь аймар тийм gang байгаа тийм. Яг нэг тийм old байгаа нь харагдчих. Хуучны тий. Юм вандэ бовэ тий тийм харагдчих. Тэгээ яг чи нэг дуу сонсоол өөр ирэхгүй зүгээр нэг юм. Яг нэг тийм хөдөлгөөндөө орж байна. Энэ аймар олон шивээстэй юм тий. Тийм байна. Бай ямар ч мөнгө шүтэхгүй яхыг чи шидэхгүй өөрийнхөө шаан хүний мөнгө төгөр шидэхгүй уншиггүй байсан хүнийг танаа нэг нь яадаг бол яагаад өмнөх шиг дахиад чаддаг бол хип хоп гэдэг та бүхэнтэй харьцах чаддаг бол худал хуурмаг гол надад чаддаг бол. Оо, энэ ямар гоё үг вэ? Хип хоп гэдэг энэ ямар худалдаа мөнгө алж чаддаг юм. Цаг үеийн мэдрэг хэмжээнээсээ битгий хэтрэр. Худал хуурмаг гол надад чаддаг бол цаг үе мэдэр хэмжээнээсээ битгий хэтэр дараа нь миний нам шиг reaction шаагаад бүгд хэтэр миний дөрөг дээр чих Дараа нь миний нам шиг reaction шаагаад бүгд хэтэр гинэ уучлаа. Яа. Миний тойрогт нэр жинхэнэ бодит үхий. За, уучлаарай, reaction хийчлээ. Бодит үхий тэт байгаагаараа бай хүний хажууд би тэр Night шиг дээвэр шатаах шинэ үеийн дээвэр. Night Nation гэдэг чинь өмнө нь нөгөө юу байсан шүү дээ. Одоогийн бидний мэддгээр гэх юм бол Мара тэгээ Гүрвэл тэгээ бас нэг хэдэн хүмүүс байсан. Энэ чинь Night Nation гэх crew байсан. Тэгээ одоо л яг ингэж гарч ирж байна. Бас нөгөө нэг цаг үе гэж өсөө идэж цаг үе олно гэж. Аха. Одоо л яг гарч ирж байгаа цаг үе. Одоо яг дутагдж байгаа цаг үедээ л Тийм. өөрийгөө Одоо яг иймэрхүү юу бол гарч ирээгүй шүү дээ хүмүүс бол тий. Яг ийм хүмүүс байгаа шүү дээ. Яа, ганц хоёр л доо. Гэхдээ бас энэ бас гоё өнгө гарч ирж байгаа тий. Тийм байна. Шинэ хурц тод өнгө гэх юм уу. Бидэд хэрэггүй хэнийг байгуулсан лейбл яг үнэндээ бүгд л ороо чороо цуухын би. Бидэнд хэрэггүй хэн нэгний байгуулсан лейбл яг үнэндээ л ороож хороож суух юм библ. Амир гангстеруудын хажууд уучлаарай би чибэл. Учир нь 10 жилээс ор боловсролгүй болохоор бас л үгээ хэлэх боломжгүй. Хүүхдүүдээ буруу үлгэр дууриал дэлгэн. Харин дууга шагаа дараад хүчин инээ тэрхэн. Гэсэн ч зогсохгүй дахиад үзээ даалтан. Эзэн эзэд худал хуурмаг хүртэл үнэ даалтан. Андуур. Гүү энэ шивээсэж байгаа нөгөө нэг Facebook, Instagram нөгөө нэг Feel High гэд ингээ битүү гоё шивээстэй за юу. Тэгээд мотоциклтэй. Эмэгтэй нүү? Тийм, би follow хийдээ. Гоё follow хийдээ. Follow. Би аймар гоё за юу. Цөөхөн хэдэн би нэг сайн мэдэхгүй ч гэсэндээ бас нэг Монголд айгүй ховорхон эмэгтэй шивээс хийдэг. А тийм үү? Хүмүүс юм баг. Тийм аймар хөөрхөн. Тэгээд сүүлийн зураг авч илээ, зургнууд нь үнэхээр nice. Naked зургнууд авч илээ. Тэр яг за. Манайхан Өө энэний андуурсан бацааныг би баруун гараар давтна гэнэ, ойлгож байна уу? Андуурсан бацааны би хөөрөө. За дүүнер нь тэгээд ахаараа оролдоод хэрэггүй юм байна штэ. Эхнээсээ ахуулаад тэр жишээнүүд байгаа штэ. Бацааныг би баруун гараар давтана. Аймар чангаар сонсох юм бол хоёр чих чинь хаалтна. Галзуулдаг задайти чимээгүй байж. Харах худал амир чимээгүй тайван байдаг. Зүг дахин огод бүгд баруун эргээд тийш. Мах хэдэ тийм вест сайд эргээд тийш. Галзуурдаг задайти хэмсэг гих шиг зам байна. Харах худал амир чимээгүй тайван байх зам байна. Зүг дахин огод бүгд баруун эргэн эргэн. Мах хэдэ тийм вест сайд тэнгэр нэргэн. West side тэнгэр нэргэн. West side тэнгэр нэргэн. Limit King Night Nation 2 1 9 Ha unbox. А одоо аймар их тийм trap шинэ үеийн гэж яхад ингээд old Хуучны айгу гоё орж ирж байна. Тэгээд нэг юм хип хоп дуу сонсож байгаа юм. Яг сонсож байгаа юм шиг. Тэгж. Айгу гоё юм. Тэгээд trap ийг сонсохлоор нэг юм хип хоп ч биш, pop ч биш. <laughs> Тэгээ юу ч гэмээр юм те нэг тийм байсан чинь эндээс бол нэг тийм чанар. Тэгээ нөгөө хүнийг нөгөө хараад дүгнэдэг штэ, одоо нөгөө нэг за энэ яг юмтай хүүхдээ дэ гээд юмтай гэдгийг ойлгож байгаа штэ. Дотроо нэг юмтай зүйтэй. Тийм нэг жоохон бас зүйтэй. Гэтэ энэ хүнд бол үнэхээр юм байна тий. Галыг бол асааж чадж гин. Аймар гоё юм байна. Тэгээд нэг үгнүүд нь бас айгүй тийм гоё юм. Гоё орж ирж байна. Айгүй тийм хурц байна. Төгсгөлүүд нь бас айгүй гоё наалдаж өгч байна. Бас хэлэх гэсэн санаатай байна тий. Тийм. Санагдлаа. Нэг дуунаас нь хоо. Тийм тэгээд аймар тийм татагдаж байгаа байхгүй юу тий. Тийм ээ. Айгүй тийм гоё байна, хүчтэй байна, чанга байна. Үгнүүд бол гоё байна. За би дахиад нэг удаа Монгол хэл шиг л шүү дээ тий. Дахиад нэг удаа сонслоо, надад аймар таалагдлаа. Тэгээ bye дуусгалаа. Гэс. Чи босч болно. <laughs> Дахиад нэг сонсч юм. Аа?